This is my office. My name is Evariste Kwasim Komla. I'm the UNICEF representative here in Mongolia. So this complete the whole tour of the office. And we are going to go down now, okay? За, энэ хөтөлбөрийг дэмжиж байгаа бүх байгууллагадаа баярлалаа гэж хэлмээр байна. Би маш их талархаж байна. За, би бүх хүмүүстээ баярлалаа гэж хэлмээр байна. Сайн байцгаана уу? Намайг Анужин гэдэг. Би Улаанбаатар хотоос оролцож байгаа. Хошин миний нэрмжил 14 дугаар сургуулийн 12 Е ангийн сурагч. Намайг Uuganбаатар Алтангоо гэдэг. Би тэгээ Сүхбаатар аймгаас ирж оролцож байгаа. Сүхбаатар дүүргээс оролцож байгаа 16 дахь сургуулийн сурагч. Одоо 10 дугаар ангид орно. Гоо Марал гэдэг. Намайг Анужин Даа гэдэг, Увс аймгаас оролцож байгаа. Миний хувьд бол сэтгэл аймар өндөр байна. Одоо яг бүх төрлийн авьяасаа хөгжүүлж байгаа гэх үү, мэдээж нээлттэй болж сурна. Тэгээ тэрнийхээ хажуугаар анги хэлний хичээл үзээд бас код чих энэ хичээлээ үзээд явж байгаа болохоор ер нь аймар олон талаас өөрийгөө хөгжүүлж байгаа гэж бодож байгаа. Ерөөсөө ингэ мэддэггүй. Одоо ингэ анхан шатны мэддэг байсан чинь ингээл аймар олон ингээ гоё юм мэддэг болоод тэгэнгүүтээ ингээл аймар олон охидтой найзалбал аймар гоё дурсамжтай өдөр өдлөө. Энэхүү хөтөлбөрт орсныхаа дараа яг системтэйгээр багш нарынхаа заавраар маш ойлгомжтойгоор гүн гүнзгий ерөнхийдөө судлаад, ер нь бол залуу багш нар маань ерөнхийдөө эхлээд онолын мэдлэгээ бол аягүй сайн өгдөг, суурийг бол маш сайн тавьж өгдөг. Тэрний дараагаар яг ингээд биднийг өөрсдөө бие даан шийлэгдэг. Тэгээд код бичих, англи хэлээс гадна бид нар ингээд илтгэл тавих, PPT бэлдээх, бусдад харьцах, бие даах гэх мэт ерөнхийдөө бол хүн хүний хөгжлийн тал дээр нэлээдгүй их ингээд зүйлийг сурч авч мэдж байгаа. 30 охиндоо 30-тай ер нь аймар дотно болсон. Тэгээ бүгдээрээ яг өөр газараас ирсэн болохоор нэгнийхээ яг онцлог, тэр газар нь яг ямар юм, тэгээд тэрнээс нь аймар суралцаа авч байгаа болохоор нэгэндээ аймар дассан. Одоо энэ дуусаад ер нь гэртээ харахаар аймар жоохон хоосон мэдрэмж төрөх байхаа. Хэдхэн хоногийн дараа ингээ явах өдрөө ингээ бодсон чинь аймар цөөхөн хоног үлдсэн. Тэгээ явах гэнгүүт бас жоохон гунигтай байгаа. Ер нь манайх ингээ сүүлийн өдөр бүр аймар хэцүү байх гэж бодож байна. Энэ бүгдийг суралцах боломжийг өгж байгаа. Тэгээд тэр ивээн тэтгэгч бүх байгууллагадаа баярлалаа гэж хэлмээр байна. Бид нар ивээн тэтгэгч ер нь байгууллагуудынхаа яг ямар үйл ажиллагаа явуулахыг ерөнхийдөө бол танилцаад явж байгаа. Тэгээд энэхүү офисууд дээр ер нь тур аялал хийж байхад бүх байгууллагууд маань биднийг аймар халуун дотноор ингээд бүх юмаа бэлдээд ингээд зохион байгуулалт аягүй сайтай хүлээж авч байгаа. Тэрэнд нь бас бид нар их талархаж байгаа. Энэхүү байгууллагууд маань бас байхгүй байсан бол бид нар ингээд энэхүү хөтөлбөрт ингээд хамрагдах боломж нь бас хомс болох байсан байж магадгүй гэж үзэж байна. За, 1000. Нэгээрээ. Good. One more. Last. Okay.